өглөөний нар нар удам залгах хөөтэй боллоо. Аавыг чинь өхлөөр жишээлсэн ч хар сарлагтайхан бидэнтэй ханьцахгүй. Өшөө хөөвөл паша хугардлын үлгэрч энэ шүү. Гаваад! Үнэн гэвэл ийм л байна. Яхара! Энэ иврийг шарлсан гарны эзэн гинзэ! Мал хайрлч мэддэггүй. Хаанаас ирсэн аратан байж. Оксуу кийдэ. Энэ хөхтийг дахиж нарны сатан гэж битгээд удаарай.